Гэлтэй эсвэл цусны байшинтай бүр аялал жуулж байхдаа бизнесийн түншүүртэйгээр байж ажиллаа зогсолтгүй явуулах нь миний амжилтын нэгэн тунгас юм. Тиймээс хаан ч өссөн надад өндөр хурдны интернет шаардлагатай байдаг юм. Миний сонголт бол хамгийн хурдан телемаркетинг 4G. Таны сонголт бас хэн байх вэ гэж найдаж байна. Та бүхэнд шинэ өдөр мэндий. Хамгийн хурдан утасгүй интернет телемаркетинг.